хэрэгтлээ гих мэдээллээр иргэд хүнсээ нөөцөлж барааны хомсдол үүсгээд эхэлж байна. За тухайлбал өнөөдөр өглөөнөөс эхлэн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн тэр дундаа гурил будаа мах худалдан авах иргэдийн тоо огцон өсчээ. За Монгол улсад коронавирусын халдвар илэрснээс хойш бол иргэдэд нилээд одоо эмч замраагүй байдал үүсэх хандлагатай байна. Тухайлбал одоо пүмбөр худалдааны төв дээр иргэд хүнсээ нөөцлөх одоо ийм хандлага бас нилээдгүй байна. Тухайлбал одоо гурил будаа худалдан авах гэсэн иргэдийн очир дараалал нилээдгүй урт үргэлжилж байна. Өнөөдөр өглөөнөөс эхлэн томоохон зах худалдааны төвүүдийн ачаалал эрс нэмэгдэн иргэдийн хүл хөдөлгөөн тасрахгүй байна. Тухайлбал бөмбөр худалдааны төвд гурил будаа мах болон бусад хүнсний бүтээгдэхүүн нөөцлөж байгаа иргэдийн тоо эрс нэмэгдэж байна. Түүнчлэн уг худалдааны төвд махны лангуунууд аль хэдийн хаосрч дууссан байгаа нь харагдаж байгаа юм. Худалдаачдын зүгээс иргэд үн нэмж авах тохиолдол цөөнгүй байгааг хэлж ирсэн. Өгтөөл өглөөний 6 цагаас эхлэн улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комисс суралдаж томоохон зах худалдааны төвүүдийг олон хүнс хуун барааны хэсгийг хаахгүй гэдэг нь мэдгдсэн. Гэсэн хэдий ч иргэд хүнсээ их хэмжээгээр базаах явдал өнөөдрийн турш үргэлжиллээ. Мэдээж худалдаачдын хувьд нөөц хангалттай байгаач эрэлт ийхүү нэг өдрийн дотор огцом нэмэгдэнэ гэж тооцоолоогүй учраас татан авалт хийсэн бараанууд нь дуусх нь тодорхой юм. Гэхдээ өнөөдөр дэлгүүрийн лангуу хаосан байлаа гэд маргааш ахиад нийлүүлэлт хийгдэж бараа бүтээгдэхүүний хангамж хэвийн төвшөндөө очих нь ойлгомжтой юм. Худал мэдээлэлд автаж бараа бүтээгдэхүүний хомсдол үүсгэж байгаа нь цаашлаад үн өсөх сөрөг талтай учраас иргэн бүр ухамсартай тайван байх нь юу юунаас илүү чухал байна. Нөгөөтэйгүр нэг тохиолдол бүртгэгчгээд байгаа энэ үед зах худалдааны төв зэрэг олон хүн цугласан газарт очиж өөрийгөө олон гэр бүлийнхээ эрүүл мэнд амьнасыг эрсдэлд оруулахгүй байхыг санах нь чухал байна. Ийхүү иргэдийн хувьд хүнс нөөцөж байгаа ч албаныхан хомсдол үүсэх нөхцөл байдал үүсэхгүй гэж байна. За өнөөдрийн байдлаар мах болон гурил будаа зэрэг өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт хангалттай хэмжээнд байгаа учраас хомсдол үүсэхгүй гэдгийг салбарын сайд нь онцоллоо. Иймээс ч иргэд сандралтаж хүнсний хомсдол үүснэ хэмээн зах худалдааны төвүүдэд ачаал үүсэхгүй байхыг сануллаа. Иргэдийн хүнсний гол нэрийн бараануудын нөөц ямар төвшөнд байгааг хүнсгдэж ажих хөнгөн үйлдвэрлэлийн сайд мэдгдлээ. За тодорхойлбол махны хувьд нийт 20 мянган тонн нөөц юм ах байгаа юм. Харин Улаанбаатар хотын хэмжээнд ердийн үед 60-70 тонн мах нийлүүлдэг гэж үзвэл нөөцлсөн мах нь 4-5 сарын хэрэглээг хангах боломжтой гэж үзэж байна. За гэхдээ иргэдийн болгоомжлолоос үүдэн элд огцон нэмэгдэж байгаа нүд өнөөдөртөө махны лангуунууд хоосрох нөхцөл байдал үүсж байгаа юм аа. За гэхдээ махны төгөөлт нийлүүлэлтийг эрчимтэй хийж зах худалдааны төвүүд хэвийн ажиллах учраас махан дээр хомсдол үүсэхгүй гэлээ. За экспортод бол мах гарахгүй байгаа. Тийм учраас экспортын зориултаар үйлдвэрлсэн мах бол мөн одоо тодорхой хэмжээний одоо нөөцөд үйлдвэр ажихуйн газрууд дээр байгаа. Ийм учраас бол одоо энэ хавар махны хомсдол бол үүсэхгүй гэдгийг бол одоо би та бүхэнд бас зориуд мэдэгдэж байна. Хамгийн гол нь байгаа нөөцөө жигд хуваарилж хүргэх ёстой цэгүүдэд нь тасалдалгүй жигд хүргэж зохион байгуулах ажил чухал байгаа. За гурилын тухайд өнгөрсөн онд тариалсан улаан буудаага дотоодын хэрэглээнийх нь 80% хангасан. За нэмж 100 мянган тонн улаан буудаа оруулж ирэх ковод олгсон. За энэ 3-р сарда багтан Казахстан, Орос, Албаны улсуудаас 40 мянган тонн буудаа орж ирэх юм байна. За мөн гурилын үйлдвэрүүд үнэ нэмэхгүй байх гэрээ байгуулсан учраас нийлүүлэлт тасарч үнэ хөрөгдөхгүй гэлээ. Гурил импортлогч үйлдвэрлэх одоо үйлдвэрлэгчтэйгээ юу гэдэг тохирсон бэхээр зах зээлийн өнөөгийн байгаа үнийг тогтвортой хадгална гэж тохирсон. За 3 сард одоо импортын будааны орж ирж байгаа ачигдсан явцаас үзэхэдвэл одоо 40 мянган тонн будаа бол 3 сарда багтаад орж ирэх нь. А тэгэхээр одоо ингээд шуурхай зохион байгуулал энийг 2 сард оруулаад ирэх болцоо байгаа. За бусад гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдийн хувьд ч 2-4 сарын нөөцтэй байгаа юм байна. За үүний зэрэгцээ импортыг нэмдүүлэх бодлого баримтлаж байгаа учраас ямар ч болгоомжлох зүйл үүсэхгүй гэлээ. За төрөл тусвараар наваад үзвэл ерөнхийдөө 2-4 сарын будааны нөөц байна. За элсэн жихэр одоо онцгой анхаарал татдаг импортын бүтээгдэхүүн. За элсэн жихрийн хувьд бол бид нар одоо 3 сарын нөөц бэлэн байгаа. За импортоор явж байгаа 7000 гаруй тонн будаа орж ирэх юм бол бид нар 5-6 сарын нөөцтэй бол чадна. За ургамлын тосны хувьд бол одоогийн байдлаар 2.5 сарын нөөцтэй байна. За импортыг нэмэгдүүлэх одоо юм арга хэмжээ авсан. Замун хүнсний худалдаа үйлчлэгээ явуулж байгаа бүх газрууд хэвийн ажиллах учраас маргааш дэлгүүрийн лангуу хоосрон гэсэн айц огт байхгүй санууллаа. Харин энэ нөхцөл байдлыг ашиглан бараа бүтээгдэхүүнийхээ үнийг нэмж байгаа аж ахуй нэгжүүдийг татварын системээр давхар хянаж байгаа учраас зохих хариуцлагуудыг нь тооцох боломжтойг дуулгасан юм аа.